Кенросей Лувсангомб Харуу Башод анхныхаа дебютыг хийж барилдсан. За тэгээ Жонокучи 13-аас барилдаад 5 даваатайгаар маш амжилттай башоогоо өндөрлүүллээ. Барилдааныхаа эхний өдөр Сунасакатай барилдаж Ёрокири мэхээр анхныхаа давааг авсан. Хоёр дахь өдрөө Хикару Мусашитай барилдаж Ёрокири мэхээр хоёр дахь даваагаа авсан. За Башогийн гурав дахь өдрөө Шорю гэдэг бүхтөө барилдаад тэгээ мөн адил Ёрокири мэхээр гурав дахь даваагаа авсан. За тэмцээний тав дахь өдрөө Аоки хэмээх бүхтөө барилдаж Уватинагийн мэхээр дөрөв дэх даваагаа авсан. За барилдааныхаа 6 дахь өдрөө Кайтомо хэмээх бүхтөө барилдаж Шитати Дашинагийн хэмээх мэхээр 5 дахь даваагаа авсан. Эсэрч үдээгээ Лувсангомб маань 18 настай 186 см өндөртэй ийм бүх байна. Тэгээ цаашдын барилдаануудад нь амжилт хүсье.